Россияник. Вайт медиа хамтран талилуулж байна. Дол дүрт Владимир Машков, Евгений Миронов, Елена Лядова нар тоглолоо. Друдит Андрей Смоляков, Сергей Гармаш, Ирина Розанова, Чуплан Хаматова, Александр Дьяченко, Сергей Чонишвили, Владимир Костюхин, Петр Маманов нар тоглолоо. Уилс. Ерхий найруулагч Вадим Перельман, Тимур Вайнштайн. Кинозгодыг бичсэн Эдвард Багиров, Ринат Хайрулин, Дмитрий Новосьялов. Ерхий зурглаач Илья Демин. Хөгжмийн зохиолч Юрий Патиенко. Ерхий продюсер Тимур Вайнштайн. Тавдугаар анги. Нөхөр хөшөөчөө бие бүрэлдэхүүн явхад бэлэн. Чөлөө авсан хүмүүс бүгд ирсэн үү? Тийм ээ, бүгд ирсэн. Тэгвэл хөдөлцгөөе. Одоо болно. Эвгүй хүн шүү дээ. Явъя. Баяртай л юу байна. Хөшөөчөө байцаарай. Зогс. Хайчих нь вэ? Уцхыг дуушааж байна. Энэ мөнгө гритад өгөр. Бас ширээн дор хүнс байгаа гэж хэлээрэ. Бодоо нөөшилсэн бах. Хэсэгтэй хүрнэ. Бичиг баримт нь тавиур дээр зүүн талд байгаа шүү. Ахмад даа даа цэргийн шүүгээр орох гэе юу? Өөр дамжуулж хэлэх юм би юу? Намайг эргэж ирнэ гэж хэлээрэ. Ахмад даа машин суу. Явцгаая. Яуи, яуи! Маргарита Васильевна, юу болсон бэ? Бид дуустал нь үзэж болохгүй мө? Дараа болъё заа юу. За. Хоёроор очихцгаа. Дуулууртай байна шүү. Хурлаарай, түргэлцгээ. Бушуулаа, бушуул. Огтой хурдан суцгаа. Алив хурдал, бушуу орцгоо. Түргэлээрэ. Алив хурдал. Ороод бай. Алив. Нан чин юу ч
байхгүй. Гоша. Гоша. Чи авсан уу? Би авсан. Бүгдийн би авсан. Бүгд минийх. Энд байгаа бүх юм минийх. Цүнхийг чи авсан уу? Авсан. Хаана уу? Хаан байна. Гоша, сонсч байна. Хаан уу бэ? Цүнх хаан байна. Хаан байна гэж байна. Бид хаан явна. Буунд сонсогдохгүй нилээд дутлаа. Хоёул фронтын шугамыг тавчихсан баха. Тэгэхэр манайхаа энэ хөндлөл байх ёстой. Чи амраач. Удахгүй гээд тасарна. Өгөөтэй хоёул яваад л байх хэрэгтэй. Төрсөн өдөр дээр чи намайг алхан л гэж бодсон шүү. Яагаад тэр? Чи их оролцсон байсан. Дэмэл байсан юм да. Хөршүүд болохоор л ороод арыг гэж бодсон юм шүү дээ. Надад л ёо багас өөр. Энэ ч хэрэггүй. Чимээгүй. Хүчээ хамнах хэрэгтэй шүү. Зүйтэй. Амра тава. Зүйтэй. Чи хамсгий. Амьд хүн байна уу? Байна. Та хоёр аль ангийнх вэ? 82 дугаар дивизийн 111-р буудлагын хорооны ротын захирагч Ахмад Петро бүслэлтээс гарч явна. Салаан дарга шархац. Бид 1-р сумынгийнх баруун жигүүрт байсан. Бид ч бас бүслэлтэнд орсон. 45 цэрэг нэг морь эмч бас их буу улдсан. Гэхдээ захирагчгүй болсон. Дайч та. Энд ротын захирагч байна. Нөхөр Ахмад. Удирдлагыг та. Бидэнд тугч байгаа. За яхав, жагс.
За, хүрээдэрлээ дээ. Гэрийн эцэгтэй гэж нэг ааш муутай авгаав. Гэхдээ гэрэн дулаахан бас худаг халуун усны газар та. Та ороод төвхнэж бай. Сургууль руу маргааш явна. Эцэгтэй. Евгения Григорьевна. Сайн байна уу? Чи яах гээв? Энэ нүүлгэн шилжүүлэлтээр ирсэн хүн танад байрлана. Мон тэгнэ байх та. Аа гэж тэ Григорьевна. Юу гээв? Энэ гудамд танайхаас босн бүгд хүнтэй байгаа. Тэгэд юу гэж? Энэ Захримч. Тушаал гэсэн үг шүү дээ. Машингаа хураалга маргүй байгаа биз дээ. Айл уур. Бас усанд орно гэсэн шүү ойлгоо. Энэ бас тушаал. За маргааш уулзъя. Баярлаа. Дарихо. Чимээ гаргах хэрэггүй. Bet. Hey, Faulenzer! Hey, los! Nicht ablenken! Nur weitermachen! Es steht. Kurz sein mit uns. Arbeit einstellen. Oder was so? Манайхан үнсө. Бошоо зогцгаа цаг баг бай. Баярлалаа ахтуус минь. Тантар барьцсан уу? Бид өөрийн дайнтай. Хүсвэл бидэнтэй нэгдэж болно. Айл уу гараа өгөөч. Евгений Григорьевна, би ус халаах гэсэн юм. Усанд орё. Тийм бол түлэгээ өөрө хаглаарай. Энэ миний шүү хүч болохгүй. Наан чин мод түлээ байгаа. Өөрө хаглаад, усаа халаагаад тэгээд ороорой. Thank you.
Нөхөр офицеруу да. Манай сумынгийн шин захирагч Хошууч Петровигор Анатолич. Сайн байцгаана уу? Амрыг ирээ. Ширээрүү ортолцгоо. Штабын дарга. Маргааш ажиллагааны байдлыг илтгэ. Дайрсны үндсэн хүч Ольховка тосхны ойролцоо төвлөрсөн байгаа. Дайрлтыг Поровск сүрэнгийн зүг 3 дугаар рот эхлүүлнэ. Дараа нь 1-2 дугаар рот хоёр талаас нь дайрна. Поровскийг хамгаалж байгаа дайсан ямар зэвсэгтэй байгаа? Тагнуулууд байна уу? Яг тийм. Тэд МГ-42 пулемет бас МП-40 байсан. Харин 3 дугаар рот? Мосини Винтов бас Пепешата. Мосин Пепешагийн тусгалын зан хэдэв? Би ахиад асуух болж байна уу? 300 метр. 400. Нөгөө нь 200. Тэгвэл МГ-42 пулеметийн тусгалын зан хэдэв? МГ бол Гитлерийн хадуурал гэсэн үг. Тусгал нь 1 км. Тэгэхээр аль өгч вэ? 3 дугаар рот толгоогоо чөндөлгөж чадахгүй дайралт эхлэмэгцэл бүгд үхнэ. Нөхөр өшөөч яг ихтэй их буучтай. Их буучтад битгий найд. Тэрний оронд зэргүүд яваад. Үгүй ээ. Дайралтыг 43-65 өндөрлөгөөс эхлэх хэрэгтэй. Энэ өндөрлөгийг хэн хариуцж байна? Дэслэгч Макаров, торгуулийн сүмэн. Яагаад торгуулийн сүмэн гэж? Өмнөх захирагч ингэж шийдсэн. Одоо солих боломжгүй. Оройтсон. Дэслэгч Макаров байгаа юу? Би. Өндөрлөгийг эзэлж чадах уу? Нөхөр хөшөөч аа, би энэ ротыг аваад 3 л хонж гээ. Ямар ч сахилга батгүй. Бүгд хулгайч гэмт хэрэгтнүүд. Дайралтад орохгүй гэж хэлж мэднэ. Ойлгомжтой. За. Та нарт руу явцгаая. Нөхөр хөшөөч аа. Нөхөр хөшөөч аа. Хэрэггүй хаа. Аюултай шүүд. Өмнөх захирагч араасаа буудуулж нас барсан. Буудсан хүнийг олсон уу? Үгүй. Тэгэхэр цэргүүд нь бичч байж болно. Сэрэмжлүүлж хэлсэнд баярлалаа. За, цагаа тааруулцгаая. Одоо 5 хагас болж байна. Цагийн дараа зөвлөгөөний үргэлжлүүлье. Асуулт байна уу? Макаров миний араас. Чамай хэн гэдэг вэ? Дэслэгч Макаров. Нэр чинь? Василий. Танаа ротын овгор хэм бэ? Хэрэ. Үшиг Воронцов. Хулгайч Баскент хэрэгтэн. Төрөг цэргийнхнийг үздэггүй. Учир нь олно. Чи надтай яваад хэрэггүй, машинд хүлээж бай. Гүцтгий. Сайн байцгаана уу нөхөр дайч та? Сумынгийн захирагч Хошууч Петров. Зутан. Сайн байна. Дайралтын өмнө зориг оруулна. Нөхөр дарга, энд голчхор хүн байхгүй ш. Маргааш өглөө л харъя. Тулааны үеэр. Уран цав гэж байна уу? Яах гэв? Чи юм уу? Тийм гэвэл юу гэж? Гараа дэр. Холчхор хүн байхгүй гэсэн байхаа. Тэхэр байна. Та нар зүүн жигүүрийн өндөрлөгийг эзлэх хэрэгтэй байна. Тэнд дайсны хоёр галын цэг байгаа.
эзэл чадахгүй бол маш олон хүн амьр үтэн. Надад чи хилдэг нь яаж гом? Би дээрэ тархтаа хүн. Талигаш захирагчийн маань хилдэг байснаар бид чи хурзан дээр хялгадсан шүү дээ. Танаа тархаж уучраа мэдхгүй хөөхд байналаа. Та нарыг тулаанд дагуулж чадахгүй. Харин чиний араас бол хүмүүс явна. Буудуулж үхэх гэж байгаа юм уу? Энэ бол дайн. Хинч хизээч үхэж болно. Гэхдээ алдар гавья одонгон та авын шүү дээ. Харин бид юу хүртэх юм? Нарсан авсуу. Үхэх хэрэггүй. Өндөрлгийг ав гэж хүмүүстэй хэл. Маргааш би та нарыг энгийн ангир руу шилжүүлнэ. Би яасан гэж чамд итгэх юм? Чи ямар миний хам уу? Би наран дээр налайж байсны хувьд хэлсэн үгэндээ заавал хүрнэ гэдгийг хэлчихий. Өндөрлгийг эзэл. Чадахгүй бол бүгд өхөн. Хөөх. Бидний нэг байх шив. Тийм ээ. За тэгэд. Болох юм. Гэхдээ чи биднийг өөр дээр авш. Гэвч маргааш амд үлдэх хүн байгаан болоод хэлснээр мэл хийвэл та нар үхэхгүй. За яах. Тэгэд яриачт. Ноё офицер аа, юу болсон бэ? Ямар нэг юм болоо юу? Явцгай. Та бичиг өрөмтэй. Бүх юм хийв. Орж болно. Энэ машиныг оруул. Rein bitte. Wie lange braucht er noch? Wo steckt er? Vorsichtiger. Los, los. Gut. Weiter. Би танай хүнийг ахаад хүлээж чадахгүй. Орсын танкууд эндээс 3 км-ийн цаана байна. Тэр хүн чинь хаа нэг юм? Чөтгөр ав гэж ирчлээ.
баярлаа. Та их хоцорлоо. Маяж боломгүй юм. За зургнууд. Мөнгө. Очир эрдэн. Бас алт. Энд бидний бүх. Ноён офицера, би тусалх уу? Дагалттай хүн хэрэгтэй юу? Санаа зовлтгоо баярлалаа. Бүх юм хэвийн. Гаргаарай. Өндөрлөгийг эзэлсэн торгуулийн ротын бүх дайчдын ялыг хүчингүйд тооцож, энгийн ангид хуваарил. Нөхөр захирагча, бүгдийг хинв? Нэмэлт хүч хэзээ ирэх юм бэ? Тэд чинь дайралтыг баллаж мэдэх хүмүүс. Баллахгүй. Ахмад тийм зүйл гаргуулахгүй. Тэр өөрөө ирж дайчдыг тулаанд оруулна гэсэн. Бүр тэргүй шугамд явна гэж байлаа. Тушаал бийлүүлэх гүйцэтгэй. Макаров, би. Дайралтын үеэр онцгой үүрэг бийлүүлсэн хүмүүсийг шагналт дэвшүүлнэ. Нэрс нь өнөөдөр хэрэгтэй. Мэдлээ. Оронцоу, оронцоу, амдүү. Эний ачхсан юм бэ? Шаргацаа нөхөр хошооч. Бус. Бус өгч болох уу? Болно, одоо юуж өгсөн болно. Өгч бай. Аль уугаарай. Уу. Ажуухан. Аль уу. Яагаад эмлэх түргээгүй юм? Унаа байхгүй бөгөөд хуваартай. Тэгээд ч эмлэх хүртэл хэсэхгүй шүү дээ. Яаралтай гурвуланг нь эмлэх түрг. Миний машиныг аваад яв. Аль уу. Түргэл. Бакару. Би. Энийг чи хариуч. Мэдлээ нөхөр өшөөч. Хэрэг. Баярлалаа анд минь. Баярлалаа. Тэсээрээ ойлгов уу? Гохоод арсан чи буу баарчихсан. Тэхэр нөгөө талаар нь тойрч очоод ахаад буудах гэд үзлээ. Бас л байдгүй шүү. Тэгсэн нөгөө хүн дээрээс бууж ирээд яг харц тулдаг байгаа. Би ч ингэ өнгөрлөө л гэж бодсон. Би яг буугүй болсон хүн шууд л хутгаа гаргаад дайрлаа. Өөр яах вэ? Тийм биз дээ. Ийм л юм болсон юм да. Би чамд баярлаа гэж хэлэх гэсэн юм. Чи бидэнтэй явах уу? Мэдээч. Бид Карел явна, уур хариу. Гэртээ очихгүй. Каталин руу. Карелар орчиход очно.
Уучлаарай, Рита. Би чамд худлаа хэлжээ. Өгсөн цэцгээ гунтаас өмнө чам дээрээ очно гэсэн амлалтандаа хүрч чадсангүй. Энэ дэлхийн хаа нэгтээ чи минь намайг хүлээж байгаа учраас л би амьд үлдэж чадсан гэдгийг чамайг мэдээсэй гэж хүсэж байна. Намайг хүлээгээрэй. Би чамайгаа заавал олно. Чиний Игорь. Дайчин нөхөд миний хайртай бүсгүй хань ижлийнхээ талаар их ярих юм. Би ч бас чамайгаа өдөр бүр бодож байгаа. Гэхдээ би энэ тухайгаа хүнд хэлдэггүй юм. Тэгээд чиний нэмсэглэлийг бас хормогчтой гараа арчиж байгааг яаж ямар үгээр дүрсэлж хэлэх юм бэ? Тийм үг энэ хорвоод байхгүй. Чамтай хуулцснаас хойш миний амьдрал оромгороо өөрчлөгдсөн. Миний хувьд чи энэ дэлхийн хамгийн эрхэм хүн, Рита. Би заавал эргэж очно. Чамтай хайртай. Чиний Игэр. Галина, чи яагаад ингэж бичсэн? Өмнөх хичээл дээр бид Маша Мироновагийн дүрийг тодорхой ярьсан шүү дээ. Гэтэл чи юу биччихсэн? Маша хонголт сууж, өсөж зовхгүй тулд Швапринта гэрлэж, Пугачевцийн талд орох хэрэгтэй болсон гэсэн байна. Галя, чи зохиолоо уншсан уу? Юу бичээд байгаа? Маргарита Васильевна, би зохиолоо уншсан. Пугачев тариачдын талд ноёд болон хатан Екатериныгийн эсрэг байсан. Харин Швабрин Пугачевд алба хаахаар явсан. Тэгэхэр тэр ч бас газрын эзэдийн эсрэг ард түмний төлөө байсан гэсэн үг. Дэслэгч Швабрин бол урвагч. Маша Мироновагийн эцэг их амьд үлдэж болох байсан ч үхлийг сонгосон. Тэд Пугачевийн эсрэг байсан юм. Маша эцэг ихийнхээ адил хүнд замыг сонгосон. Хайргүй хүнтэйгээ цадгалан амьдрахыг хүсээгүй. Тэр Гриньёвт ч сэтгэлээсээ хайртай хизээч урвахгүй. Охтоо, Орос эмэгтэйчүүд хайр дурлалынхаа төлөө баатарлаг гавья байгуул чадах хүмүүс. Декабристуудын ихнэрүүд эр нөхрөө дагаад явцгаасан. Хүнд цагт. Энийг танд хинес юм. Нэг цэргэн хүн л байсан. Байд, тэр хүн чинь хаана байгаа? Хорнда Петров тушаал бийлүүлэхэд бэлэн. Өхтө битгий шүглээрэ. Энэ тушаал шүү. Хатгаж байна. Берлинээс ирсэн цагтлаас ч хойш зөндөө хугацаа өнгөрсөн. Юу гэж бодгооч мэдэхгүй байлаа. Намайг шинэ ангир руу тамилсан. 3 хоногийн дараа тэндээ байж байх хэрэгтэй. Би хамт явна. Хаашаа гэдгийг нь асуухгүй мө? Би эхнэр чинь шүү дээ. Карел руу явна. Карел руу гинэ? Тийм. Тэгвэл Калининар хортхон дайраад гарч болох уу? Гүйцэтгэе. Дүрлээ. Хөршөгөрөө.
Энэ байшингийн оршин суугчдыг хаашин нүүлгэсэн бол? Нүүлгээгүй, бүгд өөд болсон. Юу гэсэн үү? Дайны эхний шүн бомбогд ч гэсэн юм. Та бүртгэл дээр очиад асуу нэрсийн жагсаалт нь байгаа. Болгоно? Баярлаа. Танд юугаар туслах уу? Энэ тана байрны нас орсон хүмүүсийн нэрсэн жагсаалт. Хаан байгааг нь та мэдэх үү? Хаан оршуулсныг. Хүн гай би мэдэхгүй. Хөшөө босгоогүй. Сайн байна уу? Танд юугаар туслах уу? Одоо хайчхан. Уур хариу явах уу? Орог. Гүйцэтгэ. Ном хон. Нөгөр хорондагийн амрыг гэрээ. Ангийн захирагчийн орлогчдээ торондоо яйлшин. Штабын нэрэ хошуу цаахан. Солдогш. Сайн байцгаана нөхөр офицерүүд ээ. Танилцгаа, миний эхнэр. Маргарита Васильевна. Сайн байна уу? Танилцгаа таатай байна. Илтгэхэд байгаарай. Энэ шинэ хөрөнд. Хорны байдал ямар байна? Дажгүй байцгаа жил байна. Ойрын үед онцгой юм болоогүй нөхөр хорндаа. Та замдаа ядарсан байх. Эхлээд яах амраадав. Энэ хошууч Фёдор хангамж хариуцсан орлогч. Танд халуус бэлдчихсэн байгаа. Офицеруудын халуусны газар янзын шүү дээ. Дараа нь танд зориулсан оройн зоогтой. Халуус оройн зоогоо хойшлуул. 40 минутын дараа гэхэд би бүрэлдэхүүнийг цуглуулсан бай. Танилцнаа. Харин дараа нь захирагчдтай уулзна. Та нар зөвлөгөөний хаана хийдгүү? Хурлын тань хэмд. Сайн байна. Тэнд цуглуул шүү. Баримт бичгүүдээ бэлд. Ажлаа хүлээж авна. Өнөөдөр үү? Тийм ээ, өнөөдөр.
Тэгээд бас офицеруудыг элтгэлийн хутсаа бэлдгэж хэл. Хаан хизээ юу гэд бүгдийг бичиж олон зуршлийн талаар бичгээ мартав. Ойлгов уу? Яг тийм. Явж болно. Маргарита Васильевна. Яач, чи бид хоолчгүй, халуун усчгүй хоцрох шив. Нохш. Ямар гоё юм бэ, яг цуслан шиг. Рита. Тавдугаар анги төгсөв. Монголын үндэсний олон нийтийн телевизийн кино албан 2019 он. Жизнь одна. Замело не разглядеть, где пути. Выпадало выбирать мне по совести. Я сегодня здесь с тобой жил и пел. Во сто крат твоя любовь прочих всех постылых дел. Кому грякому светил, то был бы светел. Знает, как огнем горел, только пепел. Кому грел, кому светил, был бы светел. Знает, как огнем горит пепел, пепел.